Бүхий барилдааны эхлүүлье. За, өнөөдөр энэ өдөр амар амгалан айлтгая. Та нартай бүгдэнд нь сайн сайхныг хүсэн өрөөё. За, хөгжүүд А би энэ айлын хүргээ. бэлтгэлээ хангаарай. Манай хатамаа Бүхий барилдааны нэгийн даваа эхлүүлье. энэ айлын одоо дээрээсээ хэд хүү дөрөвт хүнийх нь охинтой суугаад би ханилаад 10 гаруй жил өдий боллоо. 15 6 жил амьдралаа. Мал унраа хараад өдөө сайхан амьдарцгааж байна. Тэгээд өнөр гүтгэн боллоо. Бас сайхан айлын хүргэн болсондоо бас сайхан амьдарч байна. Таван малынхаа юугаар л тэгээд болж л байна. Тэгээд өнөөдөр ургийн баяр хүрэлцэн ирсэн ах дүү нар, амраг садан, найз нөхөд, одоо юу байдаг бүх хүмүүстэй энэ өдрийн баярыг мэндийг хүргэе да. Тэгээд эрүүл энх сайхан байцгаарай. Өшөө өнөр олон олоола хамтдаа ол бүр өшөө олоола болёо гэж хүсэн өрөөе доо. За, тэгэхэд. Хэдүүлээ оролцож байгаа танах? Аа, би их нэртэйгээ 5 хүүхэдтэйгээ оролцож байгаа. Манай эхнэр алдар тэхийн одонтой, тэгээд дархан бэрттэй. Тэгээд айлын ганц охин авч суусан би. Доороо манай эхнэр чи хоёр хэрэгтэй дүүтэй. Тэр хоёр нь хөдөө мал дээр байдаг. Нэг нь ажил хийдэг. Тэгээд л ажил төрөл амьдрал. Манай хадам ээж ирсэн ч байгаа. Тэгээд л амьдарч байцгааж энэ бидтэй. За, за, баярлалаа. За, сайн байцгаана уу. За, өнөөдөр би Өлзий гутгийн хамгийн ялсгүй хүн байна. Тэгээ би өнөөдөр дөрөв хань ижилтэй болоо дөрвөн хүүхэдтэй. Тэгээд илгэрээ инкам олон төрлөөрөө төгсөн амгалан, тэгээд энэ сайхан ураг удмаа хийж байгаадаа өнөөдөр туйлын их баяртай байна. Тэгээд энэ ирсэн ах нар, дүү нартай, найд нөхдөдөө эрүүл энх, саруу сайхан байгаарай л гэж хүсэн ерөөе дөө. Аа, баярлалаа. Микэн зүгээр орж ийн үү? Нэг хоёр. Тэр үлээ төлөөлөд гоё. Лувсан чамцын тэрний тэр. Аа. За, сайн байна. Тэгээд энэ өдрийн амгаланг айлтгая. Би Лувсан шанцын 3 дахь хүү буюу Өлзий утгийн гам болдог гэдэг. Өлзий утгийн 4 дахь хүү гам болдог гэж манай аав байсан юм аа. Тэгээ аавынхаа айлын том хүү байна тэгэхээр би ихээс гуруулаа. Энэ цогдорсон бүх хүмүүстэй тэгээд баярлалаа гэж хэлье да. Хамгийн зөв тэр За. За, нүцэж байгаа улсуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ингээд ургийн баяр маань болж байгаа. Өлзий утга гэдэг хүний 7 дахь хүүх нь цэнсрөө огтод төсөн жаргал гэдэг хүү өнөөдөр ингээд аавыгаа төлөөлөөд ингээд ургийн баяртаа оролцож байгаа. Ургийн баярт оролцож байгаа ах トゥ хамаатан бүгдэнд нь тэгээд энэ өдөр ингээд ах トゥ хамаатан садан улсуудаа мэдээд ураг төрлөө мэдээд цаашдаа ингээд мэнд тустай нэг нэгнээ ингээд тусал дэмжиж яваарай л гэж хэлье да. Аа, хэлсэн. Өөр ихжээрсэн юм. Болцсноо. Менталнуудын зураг. Ганц л байгаа даа. Гоё авцаа. Өөр аль байхгүй шүү хань. Бус нь бол байхгүй, ганц л шүү. Танайх өгчөөсөн байна тий. Одоо та чи барилт чинь өстэй гараа. Одоо барилтгаа тань. За, барилт барилт одоо. Болсон. Эрхэм мөндөд боломжтой. Лувсан чамцын үр хүүхдийн ургийн баяр төр өсөн өндөсний бүхий барилдааны нэгийн даваа бэлэн болжээ. Божид бүхий барилдааны бэлэн зурган мөрнөд Гадаа бүхэн ам батын ам болдог. За яг.